Багчууд та нараа дүрсгүй шүү. Баян замааргүй дэг шүү. Ихтэйд ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн хичээл эхлэж нийслэл хотод замын хөдөлгөөний ачаалал эрс нэмэгдэж байна. Энэ үед эцэг эхчүүд томчууд бидний анхаарах хамгийн чухал асуудал бол хүүхэд багчуудынхаа аюулгүй байдлыг хангах. Тэднийг зам тээврийн ослол хэрэгээс хамгаалах, урьдчилан сэргийлэх, зөв үлгэр дуурайл олзуулах нь чухал юм. Энэ оны хагас жилийн байдлаар улсын хэмжээнд хүүхэд өртсөн зам тээврийн осол 491 бүртгэгдэж, ослын улмаас 31 хүүхэд амнаас алдсан байна. Харин 484 хүүхэд гэмтэл авснаас 90 хүүхэд хүнд гэмтсэн байна. Зуны улиралд бол энэ зам тээврийн ослоор гэмтсэн хүнийх нь тоо өндөр байдаг бол намар болоод ирэхээр зам тээврийн ослын нас баралт нэмэгдэх хандлага бол манай энэ гэмтэл сав судлалын үндэсний төвийн тандалтын албаны сүүлийн 5 жилд хийсэн прогноз судалгаагаар бас нотлогдсон. Насны хувьд бол бас зам тээврийн ослол өөрөө их онцлогтой. Ер нь сургуулийн нийт энэ зам тээврийн эхний 7 сарын байдлаар 10,000 хүн зам тээврийн ослоор гэмтсэн гэж байна те. 5 орчим хүн сургуулийн өмнөх насны. За тэгээд 10% нь болвол оюутан гэж ярьдаг те сургуулийн ерөнхий боловсролын дараах гэдэг 18-аас 22 орчим насны 22 насны хүнийгээ үзэх юм бол 10 орчим хүн. Яг сургуулийн насны байхад болохоор 6-аас 18 нас бол 25 орчим хувийг эзэлдэг, их өндөр хувийг эзэлдэг. За тэг ингээд нийлээд бол сургуулийн өмнөх, сургуулийн насны, сургуулийн дараах энэ их сургуулийн насны гээд 0-оос 22 насны хүртэлх насны хүмүүсээ нийлүүлээд аваад үзэх юм бол бараг 40% байгаа. Тэгэхээр энэ бол нийт зам тээврийн ослынхоо 40% нь бол 22-оос доош насны хүмүүс байдаг. Гэхдээ тухайн насны бүлэгт хамаарах хүн ам гэж байгаа тийм. Тухайн насны бүлэгт хамаарах хүн амд нь харьцуулаад үзвэл 5-аас 9 нас их гардаг. Яг тухайн насанд хариалагдах хүн ам нь бага мөртлөө зам тээврийн ослд өртөж байгаа хүнийх нь тоо өндөр байх тохиолдол байна тийм. Судалгааны дүн мэдээлэлээс харахад хүүхэд эцэг их асран хамгаалагчийн хараа хяналтад замын хөдөлгөөнд оролцож байхдаа осол хэрэгт өртөн хохирч эрүүл мэнд амь насаараа хохирсон тохиолдол бүртгэгдсээр байна. За 2011 онд сургууль орчмын замын аюулгүй байдлын бас судалгаа хийгдсэн байгаа. Яг энэ судалгааны үр дүнгээс аваад үзэх юм бол 81.9% нь бол хүүхдүүд сурагчид бол гарцгүй гарамгүй газраар их гарж ийн. За машины урд дуур их гүйж ийн тийм ээ. За мөн ногоон гэрэл цагаан шугамаараа гарахгүй байна гэсэн энэ төлөв бол нэлээд дутмаг гарч ирсэн бидний судалгааны үр дүнгээр. Одоо энэ судалгаа ч гэсэн дахин шинжлэгдээд өнөөдөр 17 он тийм ээ шинжлэгдэж бас дахин хийгдэхээр бол төлөвлөгдөж байгаа. Эцэг эхчүүд бид нэр өөрсдөө хүүхдэд бол маш их зан үйлийн маш үлгэр дуурайл үзэх хамгийн зөв зан үйлийг үзүүлж явах хэрэгтэй. Хүүхд чинь өөрөө даган дуурайдаг, нэг бол бусдыг дагдаг тийм ээ. Нэг бол ээж аавыгаа харж үлгэрлэн дуурайж бусдаа суралцдаг байгаа. Тэгэхээр эцэг эхчүүд бид нар өөрсдөө яаж хүүхдээ замын хөдөлгөөнд аюулгүй оролцох юм, аюулгүй байдлаа яаж хангах юм. Энэ дээр нь бүр өөрчлөлөө нэг бүрчлэн биечлэн үзүүлж зааж сургаж замаар хүртэл гаяаж гарах юм, ногоон гэрэл ас чинь ингэж гарах ёстой, сонор сэрэмжтэй хэрхэн нэмэгдүүлэх ёстой. Энэ талаар өөрсдөө бид нар зааж явах ёстой. Би угаасаа байнга хэлдэг шүү дээ. Би байнга угаасаа явган үнэ гарцаар гардаг. Хүүхдээс гисэн дандаа байнга ногоон гэрлээр явган үнэ гарцаар байнга гарахыг сургадаг шүү дээ. Манай ажил угаасаа ойрхон. Тэгэл хүүхдээ сургалт нөгөө ингээл авах гал хэлвэж. Нийслэлд хүүхдийг тээврийн хэрэгслээр тээвэрлэхдээ хамгаалах бус хамгаалтын суудлыг хэрэгэлдэггүй. Асран хамгаалагч нь хараа хяналтгүй замын хөдөлгөөнд оролцуулдаг. Хүүхдийг хүүхдэд даатгаж зам хөндлөн гарахад туслуулдаг. Анхаарал болгоомжгүй байдал гарцгүй газраар зам хөндлөн гарснаас зам тээврийн осол хэрэгт өртөж амь нас эрүүл мэндээрээ хохирсоор байгаа юм а. Бидний анхаарал болгоомжгүй хитгэн хором хүүхэд багчууд маань ямар их хор хохирол дагуулж ирж байгааг зөвхөн тоо мэдээгээр төсөөлөх аргагүй. Замын хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах чиглэлээр сургууль цэцэрлэг эцэг эхчүүд хамтран ажиллаж байж илүү их үр дүн гарах юм а. За ер нь Монгол улсын хэмжээнд бүртгэж байгаа хүүхдийн ослын дийлэнх хувь нь бол Улаанбаатар хотод бүртгэж байгаа. Явганаар хөдөлгөөнд оролцож байгаа юм уу, дугуун унжаа хөдөлгөөнд оролцож байгаа ингээд осолд өртсөн ийм байдал. Гэтэл эсрэгээр их дийлэнх осол бүртгэж байгаа Улаанбаатар хотод нас баралт нь бол хайцсангууд бага байх жишээтэй. Орон нутгийн замд бол хүүхдийн нас баралтын бараг 80-90% байх мөртлөө цөөн ослын улмаас гарсан ослын үүдэж олон хүүхдийн амнаас хохирсон ийм байдалтай байгаа.
Тэгэхээр өнөөдөр яг Монгол улсад ямар нэгэн байдал ажиглагдж байна гэхээр иргэд орон нутагт явахдаа хүүхдийг аюулгүй зөв зориултын суудал хамгаалтын хэрэгсэлтэйгээр тээвэрлэхгүй байгаа. Энэний улмаас онхолдож мөргөлж болсон ослоос хүүхд замнаас төгсөж байгаа. За Улаанбаатар хотод хүүхдийг аюулгүй хөдөлгөөнд оролцуулах явгнаар өөртөө одоо яг дагуулж, сургаж ингэж оролцуулах тал дээр маш хангалттай байгаа. Хүүхэд гарцгүй газараар явах, гарцтай газар явж явах мөртлөө гарцсан дээр мөрөгдөх гэсэн ийм ослууд бол гарч байгаа, бүртгэж байгаа. Хамгийн чухал зүйл бол эцэг эхчүүд маань хүүхдүүдэд өөрсдөө зөв үлгэр дуурайлал үзүүлэх юм. Та хүүдээ охиндоо замын хөдөлгөөний соёлыг зөв үлгэрлэж, явган хүний гарцаар хөтлөн гарч, улаан гэрлээр зам хөндлөн гарч болохгүй, эрүүл мэнд амнасаа алдах аюултай гэдгийг сайтар ойлгуулчвал тэд соёлтой явган зорчигч, соёлтой жолооч зөв хүн болж төлөвшнө. Гарцаараа л гарыг. Гарцаараа гарч урцгаа хэл. Гэрлэн дөхөөгөө хараад гарцаараа гараал. Тэгэд ичвэл аюул болохгүй. Гэтэ манай сургуулийн иргэн тойронд бол нөгөө юу байгаа те? Скул полис. Зөндөө. Өдөр алга эцэг эхчүүд нь гараад. Гэтэ арай аюулгүй. Жолооч бүрийн анхаарал маш өндөр байх ёстой. Нэгдүгээрт хөдөлгөөнд оролцож байгаа. Автомашин жолоодж байгаа. Хоёрдугаарт эцэг эхчүүд өөрсдөө хүүхдээ аюулгүй одоо хөдөлгөөнд оролцуулахдаа тээвэрлэхдээ, явгнаар оролцуулахдаа аюулгүй байдлыг хангах тал дээр маш сайн анхааралтай байх энэ цаг үе нэрлээ. Нэвтрүүлэг бэлтгэх явцдаа бид зам тээврийн ослох хэрэгт өртсөн хүүхдийн сэтгэл зүйд ямар өөрчлөлт гардаг, харин тэдэнтэй хэрхэн харилцах шаардлагатай гэдгийг мэрэгжлийн сэтгэл судлаачаас тодрууллаа. 3 шатаар ер нь бол 3 байдлаар хүүхдтэй хандаж болно, хүүхдтэйгээ харилцаж болно. Нэгдүгээрт нь бол нөхцөл байдлыг бодитоор үнэлэх. Хоёрдугаарт нь бол тухайн хүүхдтэйгээ хүүхдийн ойр дотнд байгаа одоо би гэмтэж бэрцсэн хүүхдтэйгээ яг нөгөө нэг юу байдлаар нь өмнө нь харьцаж исэн байдлаараа хандах. Чи өвдсөн, чи гэмтсэн гэдэг байдлаар биш. Миний хүү за хөдлөн гэмтсэн байх юм бол тий гутлаа өмсөж чадахгүй байна. Али би туслая гэх мэтчлэнгээр. За тэгээ дараагийн дугаарт нь гэх юм бол юу байгаа. Одоо тухайн хүүхд маань хөл гарна гэмтээд хичээлдээ явж чадахгүй байлаа гэж бодоход одоо гэрийн даалгаврыг нь яаж хийх вэ? Сургуульд нь хийн хүргэж өгч авах уу? Тэ? Иймэрхүү нөгөө хүүхдийн сэтгэлийг зовоосон ийм асуудал аль болох үүсэхгүй гарсан асуудлыг шийдвэрлэх арга зам нь тодорхой байх хэрэгтэй. Хүүхэд үргэлж тоглож надаж инээж хөгжилтөж явдаг учраас сургуулийн орчинд зам тээврийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх нь юу юунаас илүү чухал. Тиймээс ч ерөнхий боловсролын сургуулийн сургуулиуд сургуулийн автобусаар үйлчилж, эргүүл ажиллуулж, энэ үйл ажиллагаанд эцэг эхчүүдийг татан оролцуулж байгаа нь сайшаалтай. Хичээлийн шинэ жил эхлэхээс өмнө нийслэлийн ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүдийн хүүхдийг зохион байгуулалттайгаар тээвэрлэх, автобусны стандартын шаардлага, тээвэрлэлтийн нөхцөл, техникийн бүрэн бүтэн байдлыг хангасан автобусаар 5 тухтай аюулгүй тээвэрлэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор замын цагдаагийн алав, нийслэлийн боловсролын болон тээврийн газартай хамтарч хүүхэд тээвэрлэх автобусаа үйлчлэгийн тавих хяналт шалгалтыг зохион байгуулсан юм а. Монгол улсын стандарт 64 40 одоо хүүхдийн автобусанд тавигдах стандарт байгаа. Энэний дагуу бид шалгаж байна. Энэ стандартынхаа хэмжээнд хүрч одоо бас бэлдсэн автобусууд бол их таарах юм байна. Одоо 4 талтай хүүхдийн автобус бичрэлтэй байх ёстой, цацруулагч наал тухайн тээврийн хэрэгслийн овор хэмжээг харуулсан байх ёстой. За мөн тэгээд одоо хүүхд тээвэрлж байгаа лого тэмдгүүд байх ёстой. Эдгээр одоо бас дутуул байж байна. Их тээврийн автобуснууд маань хамгаалах үсээ далд хийцэн юм уу? Дээр нь давхарлаад одоо суудлын бүрээсэндээ оруулсан байх жишээтэй ийм байж байна. Зарим нэг нь бол яг хүүхдтэй гаргаад тээвэрлэхэд бол гаргацсан. Гэхдээ бол хамгаалах үстээр бол их анхаарах асуудлууд бол байна. Тээврийн хэрэгслүүд нэг тухайн тээврийн хэрэгслийг шалгаж байгаа тээврийн хэрэгслийн нэг 50 орчим хувь нь бол хамгаалах үсийг бол далдалцсан байна. Нийслэлийн хэмжээнд төрийн болон хувийн хвшлийн 214 орчим ерөнхий боловсролын сургууль үйл ажиллагаагаа явуулж байна. Үүнээс шалгалтад 44 сургууль, 1 цэцэрлэг, 1 сургалтын төвийн нийт 82 автобус хамрагдсан байна. За өнгөрсөн оны 2016-аас 17 оны хичээлийн жилд 52 сургууль 4 цэцэрлэгийн за нийтдээ 128 орчим автобусаар за давтагдсан тоогоор ойролцоогоор 5700 сурагчийг тээвэрлүүлж байсан. Ер нь бол энэ автобусны үйлчилгээний давуу талууд бол бас их олон одоо давуу талтай байдаг. Одоо жишээлбэл одоо нэг сургуулийн гадаа одоо
20 одоо автомашин ирж зогсох нэг автобус ирэх хүүхдийгээ буулгахгүй гэдэг бол өөр тийм ээ. Энэ одоо давхар одоо зам тээврийн автобусны одоо энэ үйлчлэгээ явснаар одоо зам тээврийн төвжил буурна. За дээрээс нь хүүхдийг одоо аюулгүй тээвэрлүүл эцэгхийн одоо цаг хугацааг хэмнэх. За өвлөө уйлралд ялангуяа одоо хүүхдийг одоо хүүтнээс хамгаалах одоо холоос тээвэрлж байгаа автобусууд болохоор одоо нохоо шуунаас одоо хамгаалах ийм олон бас давуу талуудтай байж байгаа. Хүүхдийн автобус нь одоо хамгийн түрүүнд шар өнгөтэй байна. Хүүхдийн автобус гэсэн одоо тууз наасан байна. Тэгэл суудлын бүрээс тэгэл хаалга нь одоо 2-оос доошгүй байх хэвээр. Тэгэл одоо галын хор эмийн сан бүх юмыг стандартын шаардлага хангасан байх ёстой гэж тавигдах шиг нэмэлт шаардлагуудыг шаардаж тэрийг нэлээд сайн хэрэгжүүлж ажиллаж байгаа. Цаашид ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгүүд сурагчдыг нэгдсэн зохион байгуулалттай хүүхдийн автобусаар тээвэрлэх ажлыг зохион байгуулах шаардлагатай. Энэ нь бага насны хүүхдийн аюулгүй байдал хангах, төгжрөл заатал, агаарын бохирдлыг бууруулах зэрэг чухал ач холбогдолтой юм а. Мөн эцэг эхчүүд хүүхдийн автобусны үйлчилгээнд тогтмол хяналт тавьж байх, сургууль цэцэрлэгийн удирдлагууд шалгалтанд тэнцээгүй, шаардлага хангахгүй байх автобусны жолоочтой гэрээ байгуулахгүй аж хүүхдийн аюулгүй байдлыг хангах нь зүйтэй юм а. Өглөө 7-оос өдөр 2 цаг хүртэл, өдөр 2-оос орой 7 хүртэл 2 ээлжтэй. Тэгээ нэг ангиас нэг 4 эцэг их 2 зам дээр 2-2-оор овоогдчихэв. Тэгээ манай 2 хүүхдээ энэ 5 дугаар сургуулийн 2 дугаар ангид суртээ. Хүүхдүүдийг нөгөө замын энэ машины аваар ослоос хамгаалж сэргийлж зогсож байгаа. Зам тээврийн ослын хувьд бол онцлог нь нэг биеийн олон хэсгийн гэмтэл гэж ярьдаг те. Биеийн олон хэсгийн гэмтэл их давмгаалдаг. За тэр дундаа 40 орчим хувьд нь тархины гэмтэл гэсэн судалгаа бас манай танилтын албанаас гарсан. За энэ 40 орчим хувь тархины гэмтэлтэй байхаас гадна мөн цээжний гэмтэл, цээж хөвлийн гэмтэл гэдэг бол өөрөө бас их хүнд хэцүү. Тэгэхээр энэ төрлийн гэмтлүүд илүү их давмгаалдаг. За тархины гэмтэлтэй гэдэг бол тэгээд мэдээж хэрэг ойлгох бах тийм. 40 орчим хувь бол тархины гэмтэлтэй л ирж байгаа. Зам тээврийн осол хэрэгт өртөж амнастаа алдсан хүүхдийн ар гэрт нөхөж оршгүй хохирол учирдаг. Осолд өртөж гэмтэл авсан хүүхэд эрүүл мэндээр хохирч, насан туршдаа хөдөлмөрийн чадвараа алдах, суралцах боломжгүй суумал болох зэргээр өөртөө болон ар гэртээ сэтгэл зүйн болоод санхүүгийн асар их хохирол учруулдаг. Та хүүхдээ хөтлөөд гарцтай газраар гарахад ногоон гэрэл хүлээхэд ердөө 60 секундыг зарцуулна. Хүүхдээ зөв үлгэрлэж хүмбэр хариуцлагатай байж ирээдүйгээ хамтдаа хамгаалцгаая. Алхаж яваад тэгээд зам хүлэн гарахтаа заавал гараа өргөж яваарай гэсэн. Аль гараа өргөж яваарай гэсэн мэт анаад нэг гараа өргөд харуулаач. За. Ингэж гараарай гэж хэлсэн нь. Зам хүлэн гарахтаа баруун гараа өрөөд машинуудаа сайн харж гараарай. Найзуудаа та нар зөвхөн ногоон гэрлэр гараарай. Амьдралын зөв хөвшил автослоос таныг хамгаална. Явган гарцаар гарахад ердөөл 60 секунд. Замын хөдөлгөөний соёлыг бусадаа түгээе задуулсан.